Come and fly away with me. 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 Юу ирсэн юм бэ? Foundation. Тийм foundation надаа 2 төр номерыг явуулсан байлээ. 21, 22 номер. Тоолж ядаргаа. 21, 22 номерын foundation явуулсыг аль нь надад тохирохыг мэдэхгүй болохоор. За тийм palette явуулсан. Бор маскара явуулсан байсан. Би ер нь бол хүмсгөө баг нэг бодохгүй маскарагаар үсээ жоохон тодруулчихаар айгүй нэг юм юу гэх бодит гэх юм юу гэх жинхэнэ харагддаг гэх юм. Eyeliner байна. Eyeliner байна. Гэтэ энэ бор өнгөтэй, хар өнгөтэй гэдэг юм хоёр төрлийн юм байлээ. Гэтэ өнөөдрийн хаар би бол харын нэрийг хин бор өнгө надад жоохон зовхгүй маа. Ер нь бол за тийм хөөрхөн гоё blush, highlighter, тэгээд contour гэсэн маань. За эдгээрийг хэдүүлээ туршиж үзснэ. Айгүй олон юм хэлсэн байгаа. Тэгээд ер нь бол өдөр тутмын мейкап жоохон одоо нөгөө нэг юм гэрт хийж байгаа болохоор өдөр тутмын мейкапа камерны цаанаас будгаад хот ихгүй болохоор нөгөө нэг илт харагддаг байхгүй. Тийм болохоор жоохон хот будаад тийм сурмуус энэ маань тэгээд төгсгөл нь бол бичлэгний ихэнд гарсан байгаа. Ямар ч нэг иймэрхүү бодол хийхнэ. За одоо ингэ шинэ юм задлах ч үнэхээр кайфтай шүү дээ ёо. Яг ингээд уур хүрээд байж ангууд ингэ шинэ мейкап бүтээгдэхүүн аваад яг ингээд нэг юм ууц задлж байгаа чимээ амар гоё юм тийм. Өнөөс цаач. Хамгийн хүлээж авах нь палетны гоё хэвээр. Ямаг чармуу юм. Баг үзэгчтэй биш гэж шүү. Йоо энэ амар тийм минимал ингээд хөөх зэрэг харагддаг. Вау. Яа миний хэлдэг өнгө. Энэ яра. Одоо энэ тохой. Би өөр нь бол өдөр тутмын энэ гоё. Гоё нөө. Гайс надад бодож. Би өөр нь бол амар тийм колорлог өнгө нөрөө боддог заа өдөр тутамдаа ч гэсэн. Би энэ ягаан өнгө гэсэн үедээ ингэж ягаанаар боддог. Ер нь дандаа миний хэлдэг өнгөнтэй. Blush. За blush нь болохоор бүр ингэж бүр амар тийм пинк биш хэрнээ юм нэг дундаж яг энэ бор арьстай хүнчлэр цагаан арьстай хүнчлэр зогцохоор өнгийн blush юм байна. Өнгө нь бол Юу тод юм. за Нэг савэ. Үзүрний юм нэр юм бэ? Баруунтай. Энэ болохоор хүмсний маскара байна. Глоу болдог, чиг шүүлдэг. Тэгээд ийм primer юм байна. Усан цогтой гэж. Тэгэхээр тослог арьстай хүмүүс ч гэсэн ер нь бол зүгээр ах гэж бодож байна. За дэндүү олон үзэгчтэй бүр дэндүү шуугантай байсан учраас бичлэг маань хит их чимээтэй болох гэдэг. Тийм болохоор би та нартаа за ер нь нэг иймэрхүү байдлаар нүрээ боддог шүү гэдгээ сайхан яриад явчих гэж бодож байна. За хамгийн ихэнд энэ нөгөө арсыг ялалзуулдаг энэ glowy primer-ыг нь би нүүрэндээ түргсэн байгаа. Ер нь бол ихэнх өдрүүдэд би нүгчлэлтэй хэсгээр нүгчлэлтийн primer буюу ер нь бол хамран дээр л нүгчлэлтийн primer түргдэг л дээ. Тэгээд энэ удаад бол энэ primer бүгдийг нь түргсэн байгаа. Ер нь бол арсыг бүр үнэхээр гялалзуулд юм байлээ. Би одоо ингээд хэрэглээд 7 хоног болж байна. За ингээд эхэндээ толинд харахгүйгээр мэдгүй байсан учраас одоо толиндоо хараа сайхан нэгэнгүү жигд түргэж байна. Дараачих нь би 21 ноембрын буюу арай цагаан дуу foundation-ыг нь түргэж байгаа. Эхлээд бол би foundation-ы арсныхаа хэсэг хэсгүүд дээр ингэж хугруугаараа авч тавингуудаа гараараа сайхан тарааж өгдгөө. Тэгээ миний би бас нэг хэд хэдэн гадаад ютуберуудыг үздэг байхгүй юу, мейкап хийдэг. Тэгээ надад таалагдсан нэг
нэг тип болохоор юу вэ гэхээр эхлээд ингээ гараараа сайхан тарааж тавьчаад хэсэг тухайн фаундейшны хүлээнэ. Тэгээ одоо миний хүлээлтийн минутыг хэлж ийн ирээд намайг яагаад хүлээгээд байгаа гэж асууж ийн. Мэдээж хэрэг энэ нь яаж байгаа вэ гэхээр фаундейшн чинь ингээ нөгөө арьсан дээрээ жоох удаан байх тусмаа жоох стики буюу ингээ жоох зурамтгай болж өгөн тэр үедээ өөг маш сайн дарж өгдөг. Тэгээ дээрээс нь ингээ порлон дээр нэг уугаад байдаггүй. Тийм болохоор би ингээ удаан хүлээж агаад дараа нь ингээ маш хөнгөн зүгээр хальт тараагаад өчтдөг байгаа. Одоо арай зузаан хэсгийг нь ч юм уу жигэд тарааж өгнө гэсэн үг байхгүй. Тэгээ энэ тип бол надад бүр ямар ч крем дээр ихэвчлэн тохирдог учраас их таалагдаад байдаг. Та нар ч гэсэн дараа нь туршаад үзээрэй. За үүний дараагаар би яг ингээд арьсан нойтон дээр нь гэх юм уу тий кремээ тавьсан байгаа дээр нь бол сүүдэр мүдрээ тавьчдаг. Яагаад вэ гэхээр би хуурай сүүдэр тавьж байгаа учраас тэгээд Megi Cosmetics-ийн энэ сүүдэр надад бүр үнэхээр таалагдсан. Яагаад вэ гэхээр би ер нь зунаас хойш нэг юм шорон өнгөтэй сүүдэр хайгаад ерөөсөө олохгүйсэн баггүй юу. Тэгээд энэ шорон өнгөтэй сүүдэртэй юм байлээ. Энэ нь яадаг вэ гэхээр ер нь цагаан арьстайж бай, шар арьстайж бай хүмүүст амар натуралны яг сүүдэр болж өгдөг байхгүй нэг мэдэгддэггүй юм. Яг бор биш гэхдээ юм нэг шорон саарл биш шүү. Бор өнгийнх. Тэгээд ерөөсөө мэдэгддэггүй. За тэгээд сүүдрээ бол энэ хэсэгтээ тавьчдаг. За тэгээд уруулныхаа доод хэсэгт тавьж өгөх юм бол доод уруулч илүү бомбор харагддаг аа. За тэгээд ер нь бол нэг иймэрхүү би багсаа ерөөсөө шинжлээгүй байгаа. Тэгээд нэг багсаараа маш олон үйлдэл хийдэж шүү. Тэгээд өнгө дагуул аваад ивчтэй. За энэ дээр би ихэвчлэн бор өнгө хэрэгэлдэг учраас хөөхөн дээр тухамхан дээрээ сүүдэр мүдрээ тавиа явчихж байгааз яг тэгдэг байхгүй юу. Дараагийнх нь би бас ингээд нөгөө хуурай одоо юм плаш тавьж байгаа учраас кремэн дээр араас нь шууд плаша тавьждаг. Ерөнхийдөө хоёр хацрынхаа энэ хавьд өдөр тутамдаа тавьдаг. Жохон арай өөр мейкап хийх гэх юм бол хацарныхаа доор нүднийхээ доод хэсэгт хамраад авуулаад тавьждаг. Энэ удаад бол ингэж тавьж гин. Тэгээ энэ плашийг би эхэндээ нэг юм амар пинк өнгө биш вэ гэж тэгээд исэн штэ тий. Тэгсэн чинь энэ завсрын ягаан өнгө шиг харагддаг гинэ бүр үнэхээр пинк өнгөтэй гардыг билээ шүү манайхаа. Тэгээд яг миний одоо ингээд арьсанд тохирсон гоё пинк өнгө гэдэг. Тэгээ өдөр тутамдаа бол байнга хэрглэж байгаа. Тэгээ ийм гоё плаш уусан дашрын дэлхийд баярлаа. Таалагдаад байгаа шүү. За тэгээд дараа нь болохоор би нөгөө юугаа тавьж өгдөг. Юу лээ? За нунтаг бүдэр. За нунтаг бүдэр гэж. Нунтаг бүдрээ бол ингээ нүрээ жоохон тараагаад арай жоохон мейкапа базаж өгдөг гэх юм уу. За үүний дараагаар нөгөө нэг сайхан өнгөтэй палетныхаа хамгийн цайвар бороор нь нүдээ ерөнхийд нь сүйдэрлэж өгөөд тод бороор нь жоохон гүн тавьж өгдөг байгаа. Тэгээ тэрийгээ л хэлж явах шиг байна та нартаа. За тэгээд нүдээ бодож байна. Манай фэн бол байн гажууд ирээд ээжтэй амар хөөрх юм бэ? Ясуу хөөрх юм бэ гэж магтаад идэг учраас би чи амар өнгөрөөд нүрээ боднаа. За ингээд бор өнгийн бор өнгийн энэ юугаа тавьсан. Тэгээд энэ багсаараа бол би дандаа нүднийхээ доотлыг болон дээдлийн гүн бороо тавьчихдаг байхгүй юу. Тэгээл тэрийг харуулж байгаамаа. За тэгээд арай гүн бороор нүднийхээ тэр хэсэгт ингээд тавьж өгөхөөр миний нүд чинь жоохон хөнхөрдөө юм болохоор бүр хөнхөр харагддаг. Тэгээд тийм байдлаар ингээд буддаг. Тэгээд нүднийхээ доотлыг бас төгсгөл хэсгийг нь арай ижилхэн бор өнгөөр нэлийн гүн бор болгож өгдөг. За дараа нь энэ багсаар болохоор би яг нүднийхээ тэр хэсэгт голд тавьдаг ийм өнгийн тэнүүдэд авчдаг байхгүй юу. Тэгээд энэ ягаан өнгө бол нэр үнэхээр ягаанаараа гардаг юм байлээ. Тэгээд энэ палетны нэг ач холбогдол нь гэх юм бол энэ дэр байгаа бүх өнгөнүүд зүр өнгөрөө л гараад идэм байлээ шүү. Тийм болохоор ягаан өнгө яг өнгөрөө гарсан. Тэгээд би багсаа мэдээж ирэх авчиж яагаад нүднийхээ доод хэсгийг мөн адил ягаан өнгөрөө явж өгдөг. Тэгээд ер нь бол нэг багсаар яг ингээ мэрэгжлийн биш харагдчихж болно манайхан. Гэхдээ энэ чинь би нөгөө байнга хэрэглэсээр хагаад яг яаж хэрэглэх үү гэдэг ингээ гарт маань орсон байт юм аа. Гэхдээ яг явцын дунд бол одоо ингээ шинэ багс авъя да энэ ч одоо цаашилж яагаад тий. За тэгээд одоо нүд маань ерөнхийдөө бараг болчихсон учраас хөмсгөө жоохон будаж өнгө оруулахгүй бол жоохон онцгүй харагдаад идэг. За тэгээд хөмсгний маскараг одоо та нар ингээ хараад үзье. Би бүр нэг түрхий шоконд орж байгаа. Зөвхөн миний түрхсэн түрхийгүй хоёр хэсгийг та нар хардаа амар өөр харагдаж байгаад янзын урт болгодсон байлээ. Ер нь бол дажгүй өстө гоё бор өнгөн ч гэсэн яг л миний хөмсгний өнгөтэй нэлээд ойролцоо байсан. Тэгээд хөмсгөө бол нааш чаашаа гэд хөөхөн нэлээд заснаа. Тэгээд нэг иймэрхүү байдлаар болдог. Тэгээд өсгөл нь жоохон онцгүй харагдаад байвал би борт хийнээрээ өсгөлийг нь жоохон нэмээд хийгээд өчтдөг. За одоо манайхан бүх цаг үеийн хамгийн хэцүү челленж явах гэж шүү. Энэ бол сормоос хэрхэн наах вэ? Oh my god. Би зүгээр сормоос үнэхээр
үнэхээр нааж чаддаггүй. Та нар намайг битгий шүүмжлээрээ. Би маш их хичээдэг угаасаа л нааж чаддаггүй. Тэгээд бүр сормоос наадаг юм хавчаар чиргэлж чаддаггүй. Зүгээр арай сайн наадаг зүгээр гараараа барьж яагаад ингэж наад одоо арай чаддаг гэх юм уу те. Ингэж наадаг шүү. Тэгээд үзэж таарж үзэж буцталж гин. Юу гэвэл үзэж таараад үзэж наал. За тийм юм үг байдаг штэ тий. Ер нь бол сормоос дээр би дандаа тэгдэг. Яг шантрах гал хамаг мейкап муухай болгоол ёо амар уурдаг. За одоо нөгөө талынх нь ч бүр нөгөө солгоо гараараа болохоор амар эвгүй байдаг. За ёо. За тэгээд ямар ч лсэн энтэй нэг 20 минут орчим ноцолцсны эзэс yes хідүүлээ сормоосаа наад чадлаа маш амжилттай вау браво энэ удаад арай бага драматай наалаа шүү. За дараачих нь болохоор мэдээж хэрэг контро зурна. Би контро болохоор юу яадгийг бүтэн зурдаггүй надад нэг цогтгом шиг санагдаад идэв. Тийм болохоор би нүднийхээ төгсгөлийг жоохон дээшлүүлж өгөөд тэгээд нүднийхээ урталд ингээд нөгөө сормоос наацуучаас хар байгаад байгаа шүү дээ. Тэр хартайгаа залгуулад харыг нь тодруулж өгөөд үйл ялэг гаргаж өгөхөөр ингээд нүд арай жоохон урагшаага тэгээд ингээд том харагддığım шиг надаа санагддаг. Миний хувийн бодол шүү. За тэгээд хайлайтер буюу одоо хэдүүлээ чинь нөгөө гэрлээ тавих гээд байгаа. Тэгээ гэрлээ бол би ингээд нэг юм жижиг хэсэгтээ бол ийм жижигхэн өөртөө байгаа багсаар ингээд яаж игээ тавьчдаг. За тэгээд дух хэсэг бол арай жоохон том багсаар байгаа багсараа л тавиад хавчаад жижиг болгоод тавьчт юм аа. За тэгээд ер нь бол би сормоос энтер наасны дараа болвол заавал саага тавьдаг, ихэнд нь тавьдаггүй. Тэгээд энэ одоо сааг та нар хардаа ер нь айгүй тод харагдаж байгаа. За тэгээд үүний дараа өөр теннийхаа саагаар арай жоохон давхарлаж ч юм уу өөр хэсэгт нь би ингээд ер нь тавиад өчтдөг байгаа. Тэгээд мэдээж хэрэг дээрээс нь нунтаг бүдэр тавьсан учраас нөгөө хацарны өнгөлөгч маань жоохон бүдгэрсэн байг. Тийм болохоор плаша төгсгөлд нь жоохон тодруулж өгөөд тан setting spray заад ингээд миний мейкап ер нь өдөр тутмын мейкап ингээд болчдөг байгаа. За ингээд удаан хугацааны дараах мейкап маань дуслаа. Орой болсон. Одоо ингээд хайрын сайхан бод. За баярлалаа. Одоо ингээд хайрын сайхан бодтой арилгаад унтах нь штэ ямар ч хэсэг бичлэгээ хийгээд амжлаа. Баярлалаа. Mega Cosmetics маш их баярлалаа. Надад энэ палетны өнгө бүр үнэхээр тасархаад хөө. Дахиад нэг өөр гоё тод өнгөнүүд гарвал би л дуртай хамгийн түрүүнд авах. Ангинаар тийм аа тийм үү? Юу юм нөхөө? Навади. Чамдас таалагдсан уу? Таалагдсан уу нөхөө? Хөөрхөн мэн үү? Ээж нь хөөрхөн мэн үү? За, манай бицгөө үзэгч ингэж дүгнэлээ. Come and fly away with me. Come and fly away